Сайн уу? Өглөөний мэнд. Люси. Люси hello hello Taylor hello Taylor Taylor Swift. Нүжээ хийж өгсөн хоол. Вау. Миний хамгийн дуртай part нь бол энэ л байгаа байхгүй юу? Энэ ингээд гэрийн дотроо ингээд хаалган тамиас очиж ирэх юм бол шууд май. Багас косметик хийж байна. Өглөө босоод ингээд гадаа ингээд яг иймэрхүү view харж байна. Тэр цааш Яа хаж хүчтэй. Нулимс гаж. Баяраа. Бичлэгээ эхлүүлцгээе. Сайн байна уу? Сайн байна уу? Бид нар одоо далайн эрэг рүү явах гэж байна. Эрэг явахаас өмнө Safeway орж хэдэн юмнуудаа цуглуулна. Миний outfit of the day заг харуул. Nice. Би бас яг адилхан мөнгө хийх юм уу? Мм. Ээж тэгэх юм уу? За. За эргээд нэг хөлөө өргөрөө. Нэг хөл. Монголоор gravity юу гэж? Хүчил төрөгч. Аа тоглох. Газар руу татах хүч. Оо яарав нөө. Газар руу татах чи газар руу татах хүчийг мэдэх үү чи? Та хоёрт нөгөө нэг jackfruit ургаж байгаа харуулах уу? Jackfruit? Харъя л даа. This is jackfruit tree. Хэл. Jackfruit нь хаана вэ? Аа тэр би харж гин үү? Oh my god. Jackfruit ямар аймар том юм бэ те? Yeah. Okay, so this one is sour sap. Sour яасан юм а? Sour sap. Sour sap. Канцерын эсрэг ганц жимс гэдэг юм те. Yeah. Гоё. Жимс. За тэр болохоор coconut ургаж байна. Coconut. Coconut tree. Аа ямар гоё юм. Тийшээ авирал ам цангах юм бол сайхан coconut олчих юм шүү те. Энэ бүгд tree-нүүд нь ингээ манай хотлын хашаан дотор байна. Энэ mango tree чанд шар. Mango tree шарж байгаа юм уу? Аль? Энэ жижигхэн. Энэ mango tree болох юм уу? Yeah. Энэ чинь бүр аймар том болох юм шүү. Юу юм? Оо. Нэрийг мэдэж байна би. Papaya. Papaya. That's papaya. Вау. Ийшээ доошоо орвол энэ дотор ямар нэгэн амьтан байгаа юу? Аа, зэрлэг гахай гэж. <gasps> Зэрлэг гахай. Oh my god. Тэр нохойнууд нийш орвол тэгэл үхэх юм шүү дээ. Шууд үхнэ. Гахай аа, тэгээд тахианууд бас аймар. Зэрлэг тахианууд. Hello Capri. Hello, hello, how are you? Энэ нөгөө нэг цаашаа ороод зэрлэг гахай руу ордог forest юм шиг байна. Тэр уул байна. Уул харж байгаа юм шиг. Нэмэнэ. Тэр уулыг хараа. Оо хоо. Оо хай. Оо гэж Оо хоо. Та араас нь оо яа. Ийм гоё чихэн дээр цэцэг байхгүй юм уу? Тэр би биендээ цэцэг авч ирсэн юм. Цэцэг авч ирсэн цэцэг ярьж байна. Би чамд өгсөн цэцэг яасан юм? Та надад ийм цэцэг өгөөгүй шүү дээ. Шүү би хоёуланд чи хэзээ ч би нэг юм авчиж өгнө. Надад та юм өгөөгүй. Өгсөн. Хоёр шиг. Одоо бид нар Safeway гэдэг дэлгүүр ороод хүнсээ цуглуулна, ус авна, cotton buds авна, өөр явах лээ, contact solution авна, snack-ууд авна, жимс авна. Тэгээд шууд beach рүү явна. Beach эн дээр уулзах юм уу Safeway дээр уулзах юм? Beach. Энэ Тэр хойно ерөөсөө яасан юу нэг гэж. Би сая beach дээр уулзсан юм аа. Тэгэхээр би яг хэнтэй Хэнтэй уулзах гэдэг юм лээ. За энэ бичлэгний дараа хаана явж байгаа дээр газар дээр уулзъя. За би чинь нэр ирчлээ шүү. Би чинь тэр ирчлээ шүү. Дэлгүүр ороод. Зөндөө юмнуудаа авсан, очоод харуулъя. Манай нэг энэ парксны хараа ямар аймар дэли парк та. Уучлаарай. За, Хавайд ирсэн сэтгэл ямар вэ? Хавайд ирсэн сэтгэл өндөр байна. Хоёр ингээд одооны энд цагаан арьстай хүн байхад энэ бичлэгийн дараа улаан арьстай хүн. Энэ бичлэгийн дараа биш, бараг 7 хоногийн дараа. 7 хоногийн дараа бол бид хоёр бол бор хүн байна. Иймэрхүү харагдаж чинь ийм гоё pine tree-тэй. Pine tree-г монголоор юу гэх вэ? Хэлээрэй. Энийг кодтой бүүмэд гэдэг мод юм байна. Өнөөдөр номын нөгөө нэг ирж зураг зурдаг beach мөн үү? Биш. Биш үү? Тэр нөгөө нэг аймар шалхитай үед дунд нэг зураг зураад зогсож байдаг. Бүр хийсэл. Нөгөө тийш харж хийх юм лээ. Үгүй юу? Ингэж харуулвал арай гоё харагдаж байна. They know we're at the beach. Like, where else would we be at? Нэрийг одоо бүгдийг нь идээд тэгээ сайхан гэжээ пиндэл хичээд далай орно. Энийг. Hello, pigeons. Саяжингаа бидэд зураг дарлалаа. Тэр зургнуудыг хармаар байвал сошиал медиа дээр дагаарай. Хөөх, тэнгэр ямар гоё харагдаж байна. Oh my god. Тэнгэртээ миний толгой ямар гоё зохицоод байх юм. Дүрсгэе. Далай дээр анхны удаа хөлөө түрх гэж байна шүү манайхаан. Анхны удаа юм уу? Над анхны удаа бай. Тэгээ би айгаад байна. Бид хоёр тань. Тэр бүр хоёрхан бар болсон юм шиг. Ингэж хэрэглээд хоёр байна гэдэг чинь сайн байна да. Би ерөөсөө яа. Хоёулаа би юугаа харуул? Далайгаа харуул. Тэгэхээр чи нарны уудад хараад байгаа юм. Сэра. Зүгээр ингээл яг зүгээр байгаар нь байлга. За, бид хоёр одоо сэллээ, усанд орлоо, зөндөө бас зурагнуудаа дахиад авахууллаа. Тэгээд энэ бичлэгийн дараа хаана явж байгаа тэндээ дахиад уулзъя. Сонсогдож байна уу ер нь? Хэлэх үг байна уу? What's up, bro? Shaka. Вау. Beach нээс орж ирээд Хавайд бол заавал энийг идэх ёстой гэдэг шүү манайхаан. Тийм ээ. Fruit нуудтайгаа хамт идээд батарей дуусах гээд байна. За, жинхэнээсээ яг батарей дууслаа, баяртай. Өглөөний мэнд манайхаан. Энэ бол Хавайн vlog ны хоёр дахь өдөр явж байна. Би тэд өчигдөр покегээ идчихэд угаасаа аймар ядарсан байсан болохоор тэгээ шууд боссонороо шууд унтчихсан. Би нөгөө нэг хэлтээр та нарын энэ гэрийн pool ийг харуулаагүй. Өнөөдөр бид нар pool эн дээр гэртээ гүнжүүлнэ. Тэгэхээр би та нарт гоё pool ийг харуулъя за юу. Аймар гоё. Ийм гоё pool тэй. Тэгээ энэ ингээд зөвхөн номайна бид нар л сэлнэ. Өөр хэн ч авахгүй ингээд. Гэтэ энэ нэг дэх өдөр болгон ирж хүн цэвэрлэдэг гэсэн. Нэг тиймэрхүү дээ. Нэг хажуу талын айлан дээр нь цосор хийгээд тах шиг байна. Тэгэхээр ингээ аймар чанга сонсогдож. Тэр нэг хойно ингээд аймар чанга юм жирэлдээд байгаа юм сонсогдож байна уу? Би та нарт pool энд хөлөө дүрж үзүүлэх үү? Энд байгаа ингээ хүмүүсүүд ингээ construction хийгээд байгаа болохоор надад намайг ингээд камер имээрээ явж байгааг хараад солиотой гэж бодож байгаа даа. Би хөлөө дүрж үзүүлье. Харцгаая. За, чад чад. Усан нэр маань шалгая. И ти ти. Оо, гэхдээ нэг аймар хүйтэн бол биш байна. Гоё юм. Гэхдээ жаахан хүйтэн байна. Oh my god. Тэр нөгөө нэг юугаа түр зур ийш наа тавьч. Яасан бэ? Ха? Яа. Наад чи юм сайн. Бүхснээс бариад авсан. Намана. Hello guys. Би ихтэй. Энэ юм байна? Амьдрал тайван уу? Энэ хөр хөлөө. Үгүй ээ. Hello. Би борлсон байна уу гэж. Миний OOTD ийм байна. За хорлоо шүү. 50 50. 이번에는 반드시 정도 Гэрийн таавчиг өөр байна уу? 근데 우리는 настаа хүн ч гэсэн physically Malaysia. 진출 역시 Physically үзэж байна. I'ma flirt. Soon as I see her walk up in the club, I'ma flirt. Winking eyes at me when I roll up on them dubs, I'ma flirt. Sometimes when I'm with my chick on the low, I'ma flirt. And when she's with a man, look.